Энэ бол Nothing Phone 3. За, тэгэхээр Android үйлдлийн систем дээр хамгийн царайлаг интерфейсийг суулгаж өгсөн Nothing брендийн Phone 3 гарсан байна. За, тэгэхээр Steakhouse-д худалдаалагдаж байгаа, та бүхэн ороод үзээрэй. За, тэгээд доторх чипсетүүдээс нь эхлээд дурдаад явчихъя. За, Phone 3 дээр Snapdragon 8s Generation 4-ийг суулгаж өгсөн байгаа тул одоо 120 Hz-ийн дэлгэцтэй, тэгэхээр 12 GB-ийн RAM-тай, тэгэхээр та одоо ямар ч multitask болон тоглоомнуудыг ямар ч асуудалгүйгээр тоглох шууд боломжтой. Тэгээ танд хамгийн smooth, зөөлөн, жигд хурдыг мэдрүүлнэ. За, тэгээд өмнөх загваруудаасаа юу нь өөрчлөгдсөн бэ гэхээр Glyph interface-ээ за утасныхаа дээд буланд бөөгнүүлээд оруулсан байгаа. За, энэ дээр одоо дуу нэмж хасна гэх мэтчлэн мэдээлэл, одоо message, notification, дуудлага гэх мэт зүйлийг харж болно. А мөн одоо энд суулгасан тоочны тусламжтайгаар удирдаад одоо энэ дээр нэг гурван зүйл харуулж байна. Нэг нь батарей, нөгөөх нь цаг, а нөгөөх нь нэг лонх байгаа. Энэ лонхыг одоо утсаа ингэж доош нь харуулж тавьж байгаад найзуудтайгаа тойрч сууж байгаад хэн дээр нь таарсан асуулт хариулт тавих гэх мэтчлэн хөгжилтэйгээр цагийг өнгөрөөх боломжтой. За, тэгээд дэлгэцэн 120 Гц-ийн дэлгэцтэй маш smooth, за хөнгөн байна. За, тэгэхээр Steakhouse дэлгүүрүүдэд маань 512 ГБ болон 256 ГБ-ийн багтаамжтай загварууд нь худалдаалагдаж байгаа. Та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсэх юм бол коммент бичиж үлдээгээд дэлгэрэнгүй мэдээлэл авч болно. Мөн вебсайтаар зочлохоо битгий мартаарай. Энэ бол Nothing Phone 3 байлаа. Steakhouse.